За тэгин гот бидний бүтээмжийг унагадаг зүйлсүүдийг хэдүүлээ ярилцъя. За тэгэхээр бидний бүтээмжийг бууруулдаг номер 1 зүйл бол тархин доторх эмх замбраагүй байдал. Эмх замбраагүй байдал. За тэр тархин доторх эмх замбраагүй байдал яаж бий болоод идэг вэ гэхээр ийм ч юм хиймээрэн, тийм ч юм хиймээрэн, тийм ч ажилтаа, ийм ч ажилтаа, энэ дээрээ цумаараа тэгмээрэн гэл хэвээр үе түмэн хийх юмсан гэдэг бодлууд гэхдээ тэр нь ерөөсөө зохион байгуулалтанд ороогүй тийм замбраагүй бодлууд байхгүй. Тэгэхээр энэ замбраагүй бодол чинь өөрөө яг нь бүтээмж гэдэг зүйлийг чинь дайсан бахны таны бүтээмжгүй болгодог ерөөсөө гол зүйл. За тэгэхээр энэ одоо бүтээмжийг бууруулдаг энэ дайсантай яаж тэмцдэг юм бэ гэхээр одоо бүгдээрээ дор нь яаж фикс хийж одоо залруулах уу гэдгээ цуг үзээ явчээ. За тэгэхээр энэ тархин доторх замбраагүй бодлыг номер 1 ерөөсөө бүгдний цаасан дээр болох гэдэг. Тэгэхээр тархин дотор байгаа юм чинь ингээд хүнд зүгээр мэдрэмж өгөөл байгаад байдаг байхгүй. Би амар ачаалтай байна. Би айгүй хийх юмтай байгаад байна. Надад айгүй олон хиймээр байгаа юм байна гэдэг тэр нөгөө айдас сандрал төгшүүр те нэг тийм стресс тийм заваа мэдрэмжийг л өгөөд байгаад тахаас биш яг үнэндээ бидэрт ямар ч ашиггүй. Тэгэхээр яах вэ гэхээр бүгдийн цаасан дээр буулгана. Бүгдийн цаасан дээр буулгаад за яг юу хиймээр байгаа. Бүгдийг буулгаад за тэгээд тэрийгээ ингээд тархин доторхоо бүгдийг хоосолцсон шүү дээ. Хоосолцоод цаасан дээр буулгах та харахаар инээдч өрнө. Өө ерөөсөл энэ юм уу? Тэгэл тэр нэг тийм амар төгшөр өгөл сандаргаад байгаад байсан. Тэг яг цаасан дээр буулгаа харахаар тэр чинь яг үндэ зүгээр л хурууныхаа үзүүрээр хийчих зүйл байдаг байхгүй юу? За тэгэхээр ерөөсөө цаасан дээр буулга. Хоёрдугаарх бидний бүтээмжийг унагадаг зүйл бол ерөөсөө айгүй хүнд хэцүү гэдэг ойлголт. Одоо ингээд амар их ажил байна те барагдахгүй дуусахгүй их ажил байна гэж бодож өөрийгөө одоо сүрдүүлж айлгах те нөгөө талд амар том ажил бүр өстой нүсэр ажил гэж бодох нь өөрөө бүтээмжийг бууруулад байдаг. За тэгэхээр энэ одоо бүтээмжийг унагадаг энэ зүйлтэй яаж тэмцдэг юм бэ гэхээр нөгөө нэг амар том гэж бодоод байгаа юм ерөөсөө яг жижиг хэсэгт задлах байдаг. За жишээлбэл борлуулалтын презентацийн тавих гэдэг ажил ба штэ тий одоо гэр ахуйн бүтээгдэхүүн дээрээ маш гоё бусдад нөлөө үзүүлсэн тэдрийг үйлдэл хийлгэх, худалдаа авалт хийлгэх бүр ингээд тэр битэл өнөөдөр худалдаа авах чадамжгүй байсан ч бүр маргааш миний презентацийг санан цалингаа бариад ирээд авах тий тэр одоо үр гэж ярина шүү дээ. Үрийг ухамсарт нь шингээх тэр презентацийг би яаж одоо бэлтэх вэ гэл ингээд бодонгууд амар хэцүү санагдана. Нэрээстэй яг одоо яах вүлээ гэл те одоо тэгэл нөгөө ихтгэлийн юу үзэн штэ яаж ихтгэл бэлтгэдэг презентацийн бэлтдээ яа тэнгуут ингээл introduction хэсэг явлаа өрнөл хэсэг явлаа ингээл тэг амар хүн санагдана. За тэнгуут энийг яаж жижиг хэсэг задлж болох вэ гэх тэнгуут за эхлээд зорилгоос эхэлнэ штэ зорилгоос эхэлнэ. За тэнгуут за би эхлээд зорилгоо тодорхойлъё чеклистэн дээр зорилгоо тодорхойлох. Хоёрдугаарт нь яг аль бүтээгдэхүүнийг онцлох юм. Тэгэхгүй бол нөгөө нэг ийм дүрэн байдаг штэ борлуулалтын дүрэн. Маш олон ингээ бүтээгдэхүүн дэлгэж тавиад худалдаа авалт хийхээр хүмүүс авдаггүй гинэ. Та нар сонсч ирсэн те. Тэгээ ингээд сонголтод цөөн байх тусам худалдаа авалт нь нэмэгдээд идэг. Тэгэхээр презентацийн ч бас ялгаагүй байхгүй. Ерөөсөө онцлох нэг бүтээгдэхүүнийг л байх хэрэгтэй. Тэгэхээр яг ямар бүтээгдэхүүнийг онцлох юм бэ? За онцлох бүтээгдэхүүнийг сонгох. За онцлох бүтээгдэхүүнийг сонгочих юм бол онцлох бүтээгдэхүүний яг аль одоо тэр чинь зөндөө бол үр өгөөж байгаа шүү дээ. Тэр бүтээгдэхүүнд тэр үр өгөөжөөс бас л нэгийг нь онцлох хэрэгтэй. Тэгжээж борлуулалт болно. Тэгэхээр нэг амар уйтгартай энэнд сайн тэгвэл сайн гэл тэгэл баахан ингээл сайн гэл ингээл ингэчээр хүн
юу лээ гэд ингээд эргэлздэг шүү дээ, тий. Тийм харин тий. Тэгэхээр ерөөсөө яг гол фичрээ би онцлие гэд ингэчихэд одоо амар easy болчихж байгаа сте нөгөө presentation бэлдэх гэдэг амар том ажиллаж одоо амар амархан болчихж байгаа байхгүй. Зорилгоо тодорхойлох юм байна. Бүтээгдэхүүнээ сонгох юм байна. Бүтээгдэхүүнийхээ голлох фичрийг онцолж авах юм байна гэд. Тэгэнгуутаа үр дүнгээ дуртай. За би ямар үр дүнгээ дуртах уу гэл те. За гэх байдлаар том ажлыг жижиг хэсгэлцсэний дараа амар амархан болчихно. Тэгэнгუთ бидний ерөөсөө тэр бүтээмж гардггүй шалтгаан нь яг ингээд амар хэцүү гэж бодсон зүйл ингээл тойрол яваад идэг ингээл жижиг саажиг те мэйл хүчээл уцаар ярил тэгэл агуу байлгаад идэг. Яг үнэндээ ямарч бүтээмж авахгүй, үр дүн байхгүй. Тэгснэ ингээд гол хийх ёстой нөгөө нэг ажлаа хамгийн үр өгөөж өгөх, хамгийн үн цэн өгөх ажлаа тойрол яваад идэг. Дараагийн бидний бүтээмжийг унгаж идэг тийм 3 юу вэ гэхээр онгод орохыг хүлээх. Тэг. Тэгээд онгод орохоо хүлээгээл тэгэл сэтгэл санааны байдлаас нь айгүй хэм шалтгаалдаг. Яаж юм гэхээр өнөөдөр бороотой өдөр байна. Өнөөдөр бол зүгээр банштай цайгаа угаал орондоо явж байгаад яг тохирно гэл. Тэгэл үндсэндээ тэр өдрийг алдчихж байгаа байхгүй. Тэгэнгუთ энэ дэр нэг амар гоё жишээ надад их таалагдсан. Эрнест Хемингуай гэж зохиолч тэр зохиолчоос асуусан байхгүй. Та яаж онгодоо оруулдаг вэ гэдэг. Одоо ийм гайхалтай зохиолууд бичиж тахын. Тэгэд энэ гоё зохиолыг бичих онгод яг хаанаас яаж бий болд юм бэ гэдгсэн чинь нөгөөтг нь амар тийм тоомжиргүй тэгж хариулсан байгаа байхгүй. Мэдхгүй тэгэл бичээд эхлэхээр л орчдөг шүү дээ. Тэ яг тэр шиг онгод орохыг ерөөсө битүүлээ. Ямарваа нэгэн одоо тэр тойроод яваад байгаа тэр том төслийг гүйцээхэд тэр хэцүү ажлын ард гарахад онгод орохыг хинзээж битүүлээ. Зүгээр хийгээд ихэл. Тэгээ бид нар ингэдэг шүү дээ. Юмыг дандаа ингээд цагийн тулгаж хийдэг те. Одоо жишээлбэл маргааш ивент боллоо гэхэд яг урд оройн презентацийн бэлтгэж суучдаг. Ивент болно гэдгийг уул нь айл одоо сарын өмнөөс ч юм уу 14 хоногийн өмнөөс мэдчихсэн байхгүй юу. Тэр презентацийг бэлтэх бүтэн 14 хоног байсан гэсэн үг. Тэгээ яасан бэ гэхээр ингээд онгодоо хүлээгээ яваадсан байхгүй. Тэ яг ингээл тэгэнгუთ яасан бэ гэхээр яг ивентийн өмнөх орой онгод орсон. Гэтэ онгод өөрөө ирээгүй. Яг презентацийн хийсэн чинь ороод ирсэн. Ерөөсөө л энэ тойроод яваад ийлэхгүй зүгээр шууд барьж аваад хийх. Дараагийн бидний бүтээмжийг унгаж яадаг дайсан юу юм бэ гэхээр олон юмыг зэрэг амжуулах гэдэг. Дөрөвт. За олон зүйлийг зэрэг амжуулах гэдэг. За тэгэнгუთ энэ дээр нөгөө нэг бидний нөгөө to-do list-ний маань юу яг үндэ to-do list маань өөрөө бүтээмжийн дайсан болж исэн байгаа даахгүй юу? Тийм хамгийн аимшигтай. Яа тэгэхээр to-do list-тэй маш тийм нөгөө яг зөв зарчмын дагуу зохион байгуулж чадахгүй. Тэгэнгუთ to-do list-ийг яаж гаргадаг вэ гэсэн чинь ингэдэг юм байна. Өдөрт нэг 10-аас 12 ажил зоон. 10-аас 12 ажил зоон. Тэр 10-аас 12 ажлыг чинь яг бүр ингээд жингээрээ одоо бүтээмжээрээ хамгийн нөлөөтэй ерөөсөө нэг л ажил авах хэрэгтэй. Нэг ажил. Номер 1-т. Тэр ажил бүр номер 1-тэй байх хэрэгтэй. Хамгийн түрүүнд хийх ажил. Тий хамгийн түрүүнд хийх ёстой ажил. Тий бүтээмжээрээ хамгийн их масс дарж байгаа. Хамгийн өндөр бүтээмжтэй, хамгийн чухал ажил. За энэ бол номер 1-т байх хэрэгтэй. За дараагийн 5 ажил бол дунд зэргийн ажлууд байна. Дунд зэргийн чухал ач холбогдлоороо тий.
дээрэс нь бүтээмжээрээ дунд зэргийн ажлууд 5. За үлдсэн 6 ажил 5-аас 6 ажил те. Энэ бол жижиг ажлууд. Жижиг ажлууд. За ингэх ёстой байдаг юм байна. Тэгсэн чинь to-do list-ийг яасан бэ гэсэн чинь бүр ингээд номер 1-тэй энэ зэрэгцвэц дахиад 4-5 ажил зооцсон. Тэгээд дунд зэргийн 5-аас 6 ажил ингээд бүр ингээд фул ингээд ачаалтаа хийн гутаа тэрэн дээрээ стрессдэг. Тэгээд to-do list биелээг байхаар сэтгэлээр ундаг хямардаг. Тэгээд тий ястаа би бүтээмжгүй байлаа гэдэг. Тэгээд эн чинь өөрөө эргээгээ дахиад to-do list-ийг урт хугацаандаа ингэж амжилттай хэрэгжүүлж явах тэр юг бас юу яаж байгаа юм. Унгачаа гэсэн үг. Тэгэхээр урт хугацаанд амжилт олоод байгаа зүйл дандаа хялбархан байдаг. Дандаа энгийн байдаг. Дандаа яах нь зовхгүй хийгддэг байх хэвээр. Тэгжээж энэ урт хугацаанд амжилттай явна. Тэгэхгүй одоо танаа бол мэдж байгаа шүү дээ. Бэлтгэл сургууль дээр өдөр болгон хөл ороод идэггүй шүү дээ. Дандаа ийм нөгөө миксэлж зарим өдөр нь бүр амралтын өдрийн зоож өгч ингэжж амар үр дүнтэй гоё бэлтгэл явдаг шүү дээ. Тийм сэтгэл зүйн хувьд ш тэр те яг тэр шиг бид нар ч гэсэн өөрсдийнхөө амьдралыг яг тэгж баланслуулах хэрэгтэй байхгүй. Баланслуул. Дандаа баланслуул. Баланс. Тэгэхээр өдөр болгон ийм хийж битий бай. Өдөр болгон ийм байгаад тахаар үсрээл 7 хоног, үсрээл сар амар гоё явна. Тэгээд тэрний дараа юу яа? Унана. Тэгээд унчих юм бол эргэж босох гэж бас амар хугацаа аваад идэх байхгүй. Сэтгэл зүгээрээ босч ирэх гэж ингэдэг. Тэгэхээр ерөөсөө өөрийгөө унгаажлахгүй. Тэгэхээр миний хувьд болохоор ингэдэг амар жижигхэн зорилго тавьж өгдөг. Жижигхэн зорилго тавьж өгөөд тэгээд тэрнийхээ ард гараад урам зориг оруулах хамгийн чухал гэдэг. Тэгээд дээрэс нь чадахгүй зүйлийг чаддаг болгох миний хамгийн гол одоо ажил гэдэг. Яа тэгэхээр чадахгүй зүйлийг нь чаддаг болгож иж энэ хүн нэгдүгээр бүтээмж гэдэг зүйлийг гаргана. Чадахгүй зүйлээ чаддаг болж иж энэ хүн одоо кайф авах сэтгэл ханамжтай байна тий. Тэгэхээр огт дуулаагүй сонсоогүй яаж гэдгээ мэдхгүй тэр нөгөө аргачлалуудыг нь өөрт нь ингээ харуулчаар өө ингэх байсан мó гэл яг тэгэл явдаг. Тий. Яг тэгдэг. Тийхгүй ингээд ажлаар дарах эсвэл ингээд зорилгоор дарах нь менторын ажил юусоо байдаггүй. Яг тэр шиг та бүхэн ч гэсэн өөрсдийнхөө ментор шүү дээ. Та нар бас өдөр болгон өөрсдөө сэтгэл зүйтэй ажиллаж байгаа. Өдөр болгон өөрсдөө гоё бүтээмж гаргуулж байгаа тийм ээ. Тийм болохоор өөрсдөө ажиллахтай ч тэр яг ментор шиг л байна. Жижиг зорилго тавиулаад тэрнийх нь ард гаргаал чаддгүй зүйлийг чаддаг болгоол мөн үү тэгж ажиллах гэсэн. За дараагийнх нь юу вэ гэхээр нөгөө сэтгэл санааны байдлаас болж бүтээмжээ алдах. Яг үндэ сэтгэл зүйн байдал гэдэг чинь өөрөө яг цаг агаартай адилхан байдэн шүү. Цаг агаартай адилхан байдаг. Бид нар хизээ бороо орохыг мэдгүй. Хизээ үйлрэхийг байхыг мэдгүй. Хизээ шуурхтай байхыг бид нар мэдгүй. Цаг агаар яач магадгүй. Гэхдээ цаг агаар ямар байхаас үл хамааран бидний амьдрал үргэлжилж байгаа штэ. Тийм үстэй. Яг тэр шиг бидний сэтгэл зүй яач магадгүй. Нэг өглөөс ирэхэд гунигтай байна. Нэг өглөөс ирэхэд хоосон байна. Нэг өглөөс ирэхэд урам зориг хугарсан байна. Нэг өглөө мохсон байна. Эсвэл одоо юу гэх юм өөртөө сэтгэл ханамжгүй болсон байх гэх мэтчлэн бидний сэтгэл зүйн байдал өдөрт битээ одоо нэг өдөрт битэл өдрийн турш бүр хэд янз суурьж байгаа штэ тий цагт янз болчихж байгаа. Тэгэхээр энэ одоо сэтгэл зүйн байдлыг даван туулах ямар ч сэтгэл зүйн одоо нөхцөлд байсан хэвийн бүтээмж гаргах одоо аргачлалыг нь үзье. За тэр нь юу вэ гэхээр хамгийн номер 1 бид нар юу бодхоо
сонгож болдог. Юуны тухай бодохоо сонгож болдог. Тэгэхээр эмороод яваад байна гэдэг чинь эморуулах юмаа амар дуртай бодоод байгаа хгүй тэр чинь. Эморуулах юмаа сонгож авч бодоод байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар бодлоо сонгож болдгийн шүү. Тэгэхээр яг тийм нөгөө сэтгэл зүйн хүнд байдлыг даван туулахдаа өөртөө хэсгэн одоо цаг гаргаад нүдэ анаад амьсгал дээрээ төлгөөд тэгээд өөртөө урам зориг бодлоо соль. Өөрийнхөө бүх болж байгаа, бүтэж байгаа сайн сайхан юмыг бод. Тэгээд талархал маш хүчтэй байдаг. Талархал. Тэгэхээр энэ хорвоо ертөнц, энэ өнгөрөөсөн тулсан амьдралдаа танд талархах зүйл юу байна вэ? Иргэн тойрны чинь таны дэргэд байгаа, таныг түшиж тулж байгаа талархах ямар хүмүүс байна вэ? Тэр талархах хүмүүсийн талаар энэ амьдрал талархаж болох зүйлсийн талаар бодоод талархсны дараа сэтгэл санаа бүр шал өөр болчдөг. Амар гоё болчдөг. Асуудал бэрхшээл байсан ч гоё болчдөг. Зүгээр би чадна туулна гэдэг ийм гоё мэдрэмж орж ирдэг. За ийм байгаа. За тэгээд сэтгэл зүйн байдлыг бас өөрчлөх сая бид нөгөө оюун санааны хувьд яаж өөрчлөгдөх вэ гэдгийг ярьлаа. Хоёр дахь сэтгэл санааны байдлыг өөрчилдөг зүйл бол ерөөсөө энэ физик бие махбод шууд тасгал хөдөлгөөн. Эморсон үедээ орондоо хэвтэхгүй байх нь шүү дээ. Шууд босоод тасгал хий, шууд заал руугаа оч, хөлсөө гарга, үсэр дэгц кардио хий яг ийм байдлаар физик одоо аргаар сэтгэл санааныхаа байдлыг өөрчилнө. За ийм хоёр арга байгаа. За дараагийнх нь бүтээмжийг унагадаг зүйл бол хуурамч завсарлага. За энэ хуурамч завсарлага нь юу юм бэ гэхээр ингэдэг. Айгуу чухал ийм ажил дээр ингэж төвлөрч сууж яснаа дуусгацсан. Яа гэл цагаан харсан чинь ингээд баг 3 цаг ингээд хөдөлгөөнгөө сууцсан. Тэгэл хэвээр бистэ зөндөө ажил хийчихлээ штэ гэдгийн гутаа. За одоо амрыг гутаа уцаараас уушлаа. Эсвэл ингээд за кино үзье гэл ингээд сериал үзэл суучдаг. Тэгэхээр нөгөө эн чин эсэргээрээ таны бүтээмжийг аягүй хунагч. Уул нь бол та тэр том ажлын араас дахиад 4 дунд зэргийн ажлыг хийгээд дуусгачих хэмжээний нөөц энерги танд байгаа байхгүй юу? Тийм чадамж байгаа. Гэхдээ би амар том ажил хийсэн юм чин гэдэг нэг тийм хуурмаг юм яваад байна штэ. Тэгэн гутаа аваачаад сошиалор үздэг, зурагт үздэг, эсвэл одоо яадгийн уцаар ярддаг нэг хүнтэй ингээл нөгөө нэг батарейгаа тусгачдаг байхгүй. Тэгэхээр бид нар яах ёстой юм бэ гэхээр тэр батарейнд амар гамтаа хандах ёстой байхгүй. Тэр өдрийн биднэрт олгогдож байгаа, биднэрт өгж байгаа тэр эрч хүч энергийг бид нар маш зөв хуваарлах ёстой. Тэгэхээр завсралгыг маш үр дүнтэй өнгөрүүлж сур. Нэг ажлаас нөгөө ажлын хооронд шилжилт хийхдээ тэр завсар байгаа завсралгыг маш зөв болго. Тэгэхээр тэр завсарлага хэдий зөв болдгийм бэ гэхээр тархийг амраана гэдэг нь одоо юу сошиалцгүй байх нь шүү дээ. Энд чинь тархийг ачаалаад байгаа гэсэн үг байхгүй. Тийхгүй ямар ч тийм төхөөрөмж хэрэглэхгүй гоё цэвэр агаарт гараа салхилж болж юм. Эсвэл гоё бясалгал хийж болж юм. Эсвэл нэг сунаалт хийж болно. Хөнгөөнд хасгал хийгээд. Тэгэхээр энэ юуг л айгу маш сайн одоо завсралгыг л үр дүнтэй байлгах. Тийм. За ингээд завсарлага хэдэн минут гэдэм бэ гэхээр ерөөсөө максимум 10 минут. 10 минут. Тэгэхээр яагаад 10 минут байлгаад байгаа юм бэ гэхээр бид нар нөгөө нэг тархиныхаа нөгөө юг гормыг хэвээр нь хадгалаад байгаа байхгүй юу? 10-аас их болчгороо тархи чинь шатдаун болоод тэгээд эргээж асаах нь аюу хүнд болчихно. Тэгээд эргээд төвлөрөхөд аюу хэцүү болчихно. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ завсар бас нэг юм хэлэхэд юу вэ гэхээр хүн ингээд төвлөрч сууж юм хийж агаад нэг төвлөрлөө алдахад
одоо юу гэдэг чинь утсан дуурдаг ч юм уу, чатанд хариу өгдөг ч юм уу, эсвэл нэг хүн орж ирээд ингээд яриад ингээд өнгөрөхөд бид нар төвлөрлөө алдчихна. Эргээгээд тэр төвлөрлийг буцаж оруулахын тулд биднэрт 15 минут хэрэгтэй байдаг. Амар хэцүү байгаад. Тэгэхээр ерөөсөө төвлөрч байгаа үедээ бүх юмаа шатдаун болгоод боломжтой бол блок л. Яг чухал ажил дээр төвлөрч байгаа үедээ блок л. Яа тэгэхээр эргэж 15 минут тэр төвлөрлийг авчрах гэж амар хэцүү байхгүй. Тэр төвлөрөл гэдэг чинь яг үндэ бидний онгод байхгүй. Эргэж онгодоо оруулах гэж 15 минут ухандах гэдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр онгод орцсон үедээ тэрийг амар гоё ингээд гамнаад яг төвлөрөх систем дээр төвлөрөөд дуусгах. За дараагийн энэ дугаарлах юм биш шүү. Зүгээр завсраар нь хэлж байгаа tips юу юм бэ гэхээр бидний биш дээ. Өглөөний цаг хамгийн өндөр төвлөрөлттэй байдаг. Өглөөний цаг. Ерөөсөө өглөө одоо юу гэдгийг яг ажил дээрээ төвлөрөөс суусан эхний 90 минут хамгийн өндөр бүтээмж гаргаж болох хамгийн өндөр төвлөрөлттэй ерөөсөө хутгаар бол бүр хамгийн хурц эрттэй байгаа үе чинь гэсэн үг. Өглөөний 90 минут. Яг өглөө ширээнийхээ ард суухад, ажлынхаа ширээний ард суухад 90 минут. Тэнгууд энэ 90 минутанд та нөгөө to-do list-ийнхаа номер 1 чигсааж утсан хамгийн чухал ажлыг яг энэ 90 минутанд хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр ингэж байгаа байхгүй. Та маргааш өглөөний хамгийн чухал 90 минутыг яг юун дээр одоо төвлөрөх юм бэ гэдгээ өмнөх оройн бэлтжээ дунд. Яг өмнөх оройн. За би маргааш өглөөний 90 минутыг би яг юунд зарцуулах вэ гэдэг. Өмнөх оройн. Тэгэхгүй хүмүүсийн гаргадаг алдаа нь юу вэ гэхээр амар өндөр төвлөрөлтэй айгүй гоё ирч хүчтэй ийм үе дээрээ мэйл шалгадаг, утсаар ярьдаг, бүр ямар ч ач холбогдолгүй to-do list-ийн бүр хамгийн хойно 7-8 дээр чигсэж байгаа онц биш ажил дээр ингэсээр хагаад нөгөө гоё энержигээ дуусгачихна. Тэгээд энэний дараа нөгөө батарей лоу болцсон байхад яаш тэр гоё ажил руу ингэж орохын боломжгүй болчихж байгаа байхгүй юу? Дараагийнх нь болохоор төлөвлөгөөгүй байдал. Бурхан минь. Ерөөсөө төлөвлөлтгүй. Тэгэл нөгөө нэг дандаа нөгөө нэг дедлайнууд захирагдаж амьдэрдэг. Тэр дедлайн нь өөрийнх нь ч биш заяа. Хүний дедлайнд захирагдаж амьдэрдэг. Тэгээ хүмүүсийн дедлайн дээр ямар хариуцлагатай гэж хүмүүс өстой захирал ингээрэ гэсэн тэр тэгэрэ гэсэн ингээл нөгөө хүмүүсийн дедлайн дээр амар супер хариуцлагатай. Тэгээд яг өөрт нь ямар ч дедлайн гэдэггүй. Гэтэл бид нар ухамсартайгаар өөртөө дедлайн зааж өгөх ёстой. Энэ сард би яг хэдэн ном унших ёстой. Энэ сард би нэгдээ хичнээн сургалтанд суух ёстой. Энэ сард би хэдэн удаа бэлтгэл хийсэн байх ёстой. Бүх юмнуудаа ингээ календартаа оруулаад эрүүл мэнд гоо сайхан бүх юмнуудаа календартаа оруулаад өөртөө дедлайн зоогоод одоо арьс арчилгаан дээр ч гэсэн юу гаргаад өгөх хэрэгтэй байхгүй юу? Дедлайн. Энэ 7 хоногт жишээлбэл team mask тавина. Өдөр гуйжуулалтаа хийн тийм. Тэгээд хамгийн гоё зүйл нь юу вэ гэхээр биш үү энэ одоо байнга тавтагддаг зүйлсийг хүний тарих habit болгочдөг. Энэ маань юу гэсэн үг юм бэ гэхээр бидний тарих ингээд байнга тавтдаг зүйлээ habit болгоцсон байгаа байхгүй. Жишээлбэл одоо танаа жишээлбэл суулт хийхэд яг л зөв техникээр сууж байгаа шүү дээ. Анх яг тэр зөв техникийг сурахад амар хэцүү яах вэ ингээл ухамсартайгаар амар хэцүү. Одоо л ямар ч хүнд барьсан суултаал суп гэл хийж байгаа шүү дээ. Тэр чинь habit болгочихж байгаа байхгүй. Яг тэр шиг мөрөн ч гэсэндээ анх ингээл нөгөө нэг хүмүүсийн урд гарч ярихтаа бас амар ингээл юу лээ баг ингээл үгээ мартаж сана штэ мартаж сана агуулга мартан ийм байсан. Тэгээ одоо яасан бэ гэхээр ерөөсө сургалт уулзалт яг ингээ миний habit болчихж байгаа байхгүй. Сандрал байхгүй. Дээрэс нь агуулга тархинд угаасаа ингээ органайз хийгдчихдэг амар гоё. Тэр шиг та нар маань ч гэсэн нөгөө борлуулалтын презентацнуудаа яг тийм болох хэрэгтэй. Ухамсаргүйгээр амар гоё ярьдаг болох хэрэгтэй.
Шинэ хүнтэй уулзаад өөрийгөө хин гэж танилцуулах энийгээ бас ухамсаргүйгээр маш гоё хийдэг болчих. Тэгээд ер нь бүх юмаа тархин дотор автоматжуулаад яваад ах юм бол бүтээмж бол зүгээр танаас салахгүй байх нь шүү дээ. Тий. Тэгэхээр ерөөсөө эдрийгээ автоматжуул. Хабит болгоод, дадал зуршил болгоод автоматжуул. Тэгэхээр 7 хоногийн төлөвлөлтөө ч гэсэн автоматжуул. Одоо энэ төлөвлөлтгүй байдал гэдэг чинь юу юм? Хийдэггүй учраас төлөвлөлтгүй байгаа байхгүй юу? Байнга хийгээд байвал угаасаа төлөвлөлт гэдэг зүйл чинь та нарын нэг хэсэг болчих واخгүй юу? Тий? Календартаа байнга ажиллаа сурчин. Ингэн гэл те даваа гарагийн өглөө босоод би юу хийх вэ биш. Угаасаа даваа гарагт маркетинг дээр ажилладаг өдөр. Мягмар гарагт яадаг юм. Үндсэн багийнхантайгаа ажилладаг өдөр. Лав гарагт яадаг юм гэл гих мэтчлэн ерөөсөө төлөвлөлтөө ингээд автоматжуул ойлгомжтой болго байнга хийдэг бол ингээд хабит болгоод автоматжуулчих юм бол зүгээр аясаараа тэгээ явчихна гэсэн үг.